Гой бөөр салтах салтах гээд яг бөөр муутай гэж. Хямдхан өгч. Зарагийн хувцсанд өгч. Би улсын их хурлын гишүүн, хорлолын гишүүн байна. Энэ гэж нэг эргүй юм. Хүний хамаг мөнгө үржиж байгаа байхгүй юу? Тэгээ ямар ч бэлэн мөнгө байхгүй, би чинь хувцас авч чадахгүй. Одоо бөөрийг зарахаас он залуу хонь юм уу нохойны бөөр зөрүүлээд тавьчихна. Цоо шинэ эрүүл өгшөн. Бөөр авцгаах уу? Хамаагүй хоёр бөөргүй ч гэсэн хүн амьдарч болно. Бөөр авах уу? Чи бас их хөөрхөн хүүхэн байх шүү. Горимын санал байна. Ямар задаргаанд ороогүй зүгээр. Юу юм? Монголоо бөөрөө авах уу? Тембудо тембудо. Шиши мигваши монгоши монгоши бөөр шүү. За, thank you. Хоёулаа арай ил цаадаа газар зарах гээд байгаа юм болов уу? Би чи мөнгөтэй л дөө. Бэлэн мөнгийг энэ муулгаач баар сав ороод үртсэн юм уу яац? Хүй, бөөр авах уу? Бөөр. Хүй, хүй, хөгшөөн. Бөөр авах уу? Бөөр авах уу? Тий. Хоёрыг авах юм бол бас хямдруулж бас болж байна. Намайг таньж байгаа зү? Хоронзон гэдэг гишүүн. Ханшны ер нь хийлээ лээ. Жон за. За. Энэгээр бол тэгэл хосоороо 6 муу. 6 сая юу? За чи нэг 7 хагас авахгүй юу? Үнэтэй байна. Ой за. Одоо энэгээр хууль дээр нь хангаж байгаа хамаагүй энэ гудамжийг чи бөөр мөр гэж ярьж Үгүй хамаагүй. Бөөр энэ тэнд гүйж ирлээ тэр шар подволктой. Та ингээ монгол хүн болвол тийм ээ. Хувцсаар үдэж ухаанаар угтдаг. Манай нөгөө гишүүд хараад бас те гоё шинэ жилийн уур амьсгал ороод энэ миний юбка гарвал миний гошног мошног гараад бас их зүгээр наадхаа авчих. Justin Bieber-ийн найз охин шиг би харагдмаар юм штэ. Энийг дараа жилийн play time-аар өмсчмөр юм байна наадхаа авчих. Учирлаа чи гоё харагдана гэд надад хэлээч чи. Гоё харагдах байхаа. Намайг их хөгшин стилтэй энэ тэр гээд бас ордныхон бас ярьдгээ. За сайн байцгаана уу. Гишүүн ингээд ордон дотор өмсөх нинг нойтон юмаа бас ингээд өөрөө бас авчихлаа. А энэ нэг шалихгүй нэг 20 30 сая л боллоо. Тэгсэн чинь энэ нэг мэдрэл муутай тэнийг юм. За арай бас муухай хэлчих үү. Тэгсэн чинь энэ манай хөөрхий туслах маань 8 шарга дээрээс мөнгөө солиулахаа мартчихаж би чинь бүр энэ дэлгүүр дотор хувцас авч чадахгүй гээд уйлангаа алдаад.